За зарим хүмүүс намайг бодохгүйгээр үйлдэл хийдэг гэж хэлдэг л дээ. Яг гоо шингээж авна. Бодохгүйгээр үйлдэл хийдэг үнэн. Гэхдээ бүгд биш. Үнэхээр одоо юу гэдгийг наана шудрагсны дүрсгээл цаагаараа бүр бузардсан балер хүмүүсийг одоо балертахаар төвчээр алдаж бодохгүй зүгээр зарим нэг үйлдэлүүдийг шууд хийнэ гэж хэлждэг. А гэхдээ цаг хугацааны хувьд жоохон хойшилсан ч гэсэн энэ үйлдэлүүдээ заавалжгүй хийждэг. За сая энэ 7 хоногийн 1 өдөр би Улаанбаатар хотод Орхон аймгийн Иргэдийн төлөөсийн хурал болон 21 аймгийн 9 дүүрэгт одоо 16-аас 20 он төлөөлөгчөөр суусан нөхдүүдийн талаар хэвлэлийн урал хийхээр төлөвлөлөөд энийг зарласан. Яг 7 хоногийн өмнө тийм ээ. Ингээд 7 хоногийн өмнө хэлжээд за энэ асуудлуудаа материалуудаа ингээд цуглуулад ингээд ирэнгүүт хуулийн үүднээс хугацааг нь хойшлуулах шаардлага гарсан. За яагаад гэвэл одоо яг тэр миний ярьж байгаа асуудлууд өөрөө прокурорын хяналтанд явж байгаа. Анхны прокурорын одоо татгалцсан тогтоолууд гарч байна. За энэ прокурорын тогтоолын үлэмжлэрэг өнөөдөр гомдлоо өгчөө байж байна. За ингээд энэ одоо аймгийн ерөнхий прокурор ямар хариу гаргахыг мэдэхгүй. За хэрвээ нэг миний эс зөвшөөрөх шийдвэр гарах юм бол гомдол гарна, улсын ерөнхий прокурор гаргана. Ингээд хуулийн хугацаанд мохорлогдсны дараа би энэ асуудлыг ярих гэдэг. За тэгэхээр энэ шалтгааны улмаас хойшлсон байгаа шүү. Тэгэхээр та бүхэн ярина гэж сенсацаад алга болчихгүй. Материалаа бүрдүүлээ байж байгаа.